Нисэхдээ ингээ аймаар их хайр ялгардаг гэсэн, нөгөө хүмүүс нэг нэгийг угтаж аваад гаргаж өгөөд. Тэгээд энд бас аймаар хайр ялгараад байна л да, бас аймаар гоё гоё. Гоё гоё хайрууд өндөр нам тарган туранхай бүгд ингээл бид нар хойгуур могоор бас дэндэг охин болыг том бамбар бас тас дэврээ суугаад. Гар нь өвдөж байгаа л ямар лайтай бэлэг авч өгдөг юм бэ чи. Тэгээд тэрийгээ дагуулаад тоглолтон дээр ирээ, тэгээд нөгөөт нь ийм том бамбар бас дэвшээсэн. Унгах чинь нөгөө хайрын илэрхийлэл гэнэ. Би анх найз эхнэрээ, одоо эхнэр болцсон л да. Эхнэрээ найраад ингээд кино минонд явж байхад ингээд би ерөөсөө хажууд нь унгаж чаддаггүй байсан хүн, ингээд гүрийгээл кино мино цаг 30 минутын кино чи ингээд суугаал ингээд яаж яхад наан KFC идчихэл тэнгис оронгуут чи ингээд сонир болж. Тэгээд гэнэт маа найз охин миний хажууд унгахгүй юу? Хайрын илэр одоо ерөөсөө чамаас нууж хайх юм байхгүй хайраа гэж байна. Одоо би бас чөлөөтэй ингээд хайртай шүү. Одоо бол та нар дотор бол унгалцаж амжиг хүмүүс бол байгаа байх. Яг найз охин чи юм уу, найз залуу чи унгаал эхлэх юм бол тэгэл за. Тэгээд бүр тэгж ярих юм бол гэрлэлтийн баталгаа авчих юм бол бүр чөлөөтэй унгалцсан. Харилцан унгалцж байгаа байх. Тэгэл ингээл цаашаа маашаа харж байгаад юм уу, хайраа би ч гэсэн хайртай. Сайн чагнаарай. Тэгээд хэрвээ болзоонд явж байгаа охидууд чи хоол мол идэж байгаа ингээд унгаж чадахгүй сонин царайлаад байвал бас болоогүй л байна гэсэн үг заа. Сайн найраарай. Өшөө гоё ингээд сэтгэлийн хөдөлгөөн цэцэг мэцэг тийм том бамбаруул авч байгаа.